бол өдөөгийн сумын сургууль гэхэд бас сургалтын орчин бол бас нэлээх бүрдсэн. Сурагчдад бол багшийн заасан хичээлийг бичиж явах, бусад ном сурахчгээс унших, түүнийг юм одоо буцаагаад одоо өөрийнхөө ойлголт бол багшид ярьж өгөх. Энэгээр юм бол одоо дүн авдаг байсан. Олон улс дэлхийн жишгт одоо Монголын ерөнхий боловсролыг ойртуулхад энэ төсөл, энэ хөтөлбөрүүд яг хэрэгжүүлж эхэлсэн. In Mongolia, up till the 90s, teaching was very much based on rote learning, memorization, and very little communication, very little participatory approaches in the classroom. So many teachers actually expressed that they had since long wanted to do something. But there was a curriculum, and there were clear instructions what to do every day in grade 3 between 11 and 12. So they did not have the opportunities to do things differently until in the 90s when there was a reform process set into motion. So I think that the comment we most often heard in the 90s was that we know what to do, but we don't know how to do it. Please share your experience with us. And that was actually what we did. Арга зүг одоо хичээл заах биш, хичээлийг өдөртөн зохион байгуулах чиглүүлсэн дээ. Сурагч өөрөө мэдлэг бүтээх ийм зорилготой төсөл байгаа. Тэгээ үүнтэй холбогдуулаад мөн боловсролын чанарын шинжилэл, багшийн хөгжил, авиас, ном зэрэг хөтөлбөрүүдийг Монгол улсын засгийн газрын хөтөлбөр болгон хэрэгжүүлж байгаа. За өнгөрсөн хичээлийн жилээс эхлээд Монгол улс орон даяар бага боловсролын төм хөтөлбөрийг хэрэгжүүлж байна. За энэ хичээлийн жилээс эхлээд бол суур боловсруулалтын цөм хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа. За ирэх хичээлийн жилээс бол бүрэн дунд боловсруулалтын цөм хөтөлбөрийг хэрэгжүүлж эхлэх юм аа. За энэ бол үзэг харамдааны сав. За энэ хід байна. Хав. Хоёр, гурав, дөрв, тав, зурга. За энэ үзэг харамдааны савны үн хід үү тийм. Хід үү тийм бол мэдхүү. 5000 байгаас зарим тий. Зарим нь 2500 байгаа. За их бол сумд үүдэг хамгийн бага үнээр нь авчихэд хөө. Хідээр ах уу? За 2500 гараа авъя. Үзэг харамдааны сав, багшны тамидыг дараа та нар бодлого болгохдоо энийг яах уу? Ашиглан шүү ойлгосноо. Цав аваад энэ хідүүдгийн сумд тийм манай энд хідүүдгүү пеналаа бол бас хүүхд толгой өөрө тэрнийхээ үнийг мэдчихэж байгаа болохоор худалдаа хийж тэгчэлтэй сонирхолтойсэн байхгүй. Тэгэхээр жишээлх юм бол би зүгээр л ингээл энэ самбар дээр чиг юм тавиулгуу үзүүлгүү за одоо миний хүүхдүүд нэг бодлого зохиогох гэл тэгсэн бол хинч бодлого зохиож чадахгүй ч тийм. Тэгэхээр нөгөө энэ дэрс юм худалдаж авчаад авсан юм дээр толуурлаад хүүхд бодлого зохиож болохоор тэр маш амархан байсан байхгүй манай хүүхд. Мэдхгүй ч гэсэн тэрийг өөрө шууд хийж байгаа байхгүй. Тийм. Тэгээд урамтай зоригтой баяртай байсан тийм. За одоо тэгвэл бүгд ингэ нашаа.
10,000 төгрөгөндөө тохируулнаа гэсэн баг нь хойж байна. Одоо тоглоно. 10,000 төгрөгөөс илүү гэсэн нь хойж байна. Тийм учраас энэ дээр тооцоогоо маш сайн гаргана. За. За хариулт авах болно. Даамын цуудыг зас тааруул чадахгүй байж болж тийм. Нэг нь 3-аас дээш бараа сонгож авч яаж болох нь. За хоорондоо одоо тооцоогоо хий наана. За. 5,000 2 тал. 3-аас дөндөө дээш авч болно шүү дээ. Тэгээ. Уу, 2500 одоо ахад 2500 ингээс хоёр. За тэгвэл за. За. 5000 дээрээ 2500 нэмээ 7500 7500. За Айгу амархан юм аваад. Юу авцгаа? Үзэг аннаа цаавар. Ээ багхно. Хоёр ширхэг тавгаа тав. Энэ хоёрыг юу гэж нэг үзэгнээс дөрөв ширхэг адилхан юм болчихлоо шин чинь. Гурваас дээш төрлийн юм сонго. Цонгсон төрч гацхан үзэн бол 10 дараа бол нэг төрөл болчиход шүү дээ. Тэгэхээр гурван төрлийн юм. Гурван төрлийн. За тэгэхээр гурваас дээш төрөл. Тэгэхээр таны хоёрхан төрлийн ганцхан үзэн бол сонгосон шүү дээ. Ээ. Үгүй юм байна. За. Багийн үүрэг. Үгүй. Манай хатгалт. Тэгвэл салон амар олон ширхэг юм байна. За. Хит юм шиг. За. Дээрээс амгаан гэдэг. Дээрээс нэг нэгээр ухаар яаж юм. 8000. Эцэст 8000. 8000. Бүгдийн нэг нэгээр бүгдээр ингэс нэг. 8000. Мөнгөтэй яаж харьцах мөнгийг яаж харуулах би ч гэсэн ээжээс мөнгө аваад явдаг гэхдээ заримдаа буруу харуулж ирдэг харин тэрнийг бүрэн засаад тэх боломжтой болсон гэж боддог. За маргааш бол ирэх юм бол би наадчаа 100,000 төгрөгийн 8 авах гэж хэлгэн. Маш сайн хийж өгсөн олгосон. За баярлалаа.